нийслэлийн төсөв болон халдварын эсрэг авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээний асуудлыг хилэлцсэн байна. Хуралдааны үеэр хөл хорооноос шалтгаалan эдийн засгийн хүндрэлд орж буй аж ахуйн нэгжүүд рүү чиглэсэн арга хэмжээг цаашид хэрхэх асуудал нэлээд яригджээ. Харин нийслэлийн засаг даргын хамгийн газраас эдийн засгаа чөлөөлөх бодлого боловсруулж улсын онцгой комисс танилцуулахаар болсон байна. Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хуралдаанд COVID-19-ийн халдвар эсрэг авч хэрэгжүүлж буй арга хэмжээ нөхцөл байдлын талаар нийслэлийн засаг даргууд Улаанбаатар хотын зөвлөлд сумын газар мэдээлэл өгсөн байна. Нийслэлийн хэмжээнд тусгаарлах байранд 1536 гэрээ ажиглалтанд 1307 иргэн одоорно. Олон нийтийг хамарсан хурал цуглаан жагсаал, тэмцээн уралдаан, бар, сүмхийд урлаг соёл, үзэр үйлчлэлийн газар, спортын арга хэмжээ, зочд буудал, амралтын газруудын үйл ажиллагааг бүрэн зогсоож, хүнсний худалдаа болон эмийн сангуудын цагийн хязгаарлалтыг өглөөний 7-оос 20:22 цаг хүртэл тогтоосон билээ. Хотоос орох гарах хөдөлгөөнд хязгаарлалт тогтоосон хугацаанд өндөр мэдлэлээр зогс урвийн дагуу нийт 19478 тээврийн хэрэгслэр 40,000 гаруй иргэн зорчин нэвтэрсэн байна. Нийслэлийн 74-т 28 байршилт 497 тонн махны нөөц, нөөцийн 497 тонн нөөцийн мах борлуулж хүнсний гол нэрийн бараа бүтээгдэхүүнний нөөцөд хяналт тавьж судалгаа гарган ажиллаж байна. Хүнсний нөөц хэвийн хэмжээнд байгаа. Нийслэлийн өрхийн амжиргааны төвшөнг наривчлан тогтоох ажлыг эхлүүлэн өрхийн хэрэгцээний хүнсний болон гүдний үлрэл төлөө түшээр хангах ажлыг зохион байгуулж 13,000 өрхөд сайжруулсан төлш олгохоор төлөвлөж 8,000 гаруй өрхөд олгоод байна. Орон гэр бүл төмөл амьдралтаа 248 иргэнийг тогтоож 1169 иргэнийг нийгмийн хамгааллын тусгай төв болон төр байршуулах байршуулан үйлчлэгээ үзүүлдэг 6 төрлийн бас байгууллагад хүргэж шинжилгээнд хамруулан амны хаалт, ариутгын бодис, материал, хоол хүнсээр хангах ажлыг зохион байгуулсан. Хуралдааны үеэр төлөөлөгчдийн зүгээс аж ахуйн нэгжүүдийн үйл ажиллагааг цаашид хэрхэж эдийн засгийн ямар арга хэмжээ авахыг тодруулсан тухай бол Монголын хүнсний худалдаа аж үйлдвэрийн танхимаас хийсэн судалгаанд оролцсон аж ахуйн нэгжүүдийн 70% цалингаа олгоогүй 14% дөнгөж цалингаа өгсөн гэдэг мэдээлэл өгсөн нь улс орны эдийн засгийг шууд уналт руу шилжиж байгааг харуулсан бодит судалгаа болсон юм. Тиймээс одоо 20 сарын төлөвлөмэй баринга эдийн засгаа барьж үлдэх хэрэгтэй гэдгийг сануулж байсан. Харин нийслэлээс энэ чиглэл төл хориох 3-р сар хүртэл сунгахар болвол эдийн засаг ажлын байранд үзүүлэх нөлөөллийн тоон судалгаа гаргаснаа танилцуулсан байна. Коронавирусын халдварын цар тахлаас үүссэн хүндрэл бэрхшээлийг нийслэлийн гэрэгт аж ахуйн нэгж байгууллагуудад эдийн засгийн хохирол багтаа 5 дуулах шинжилгээч үндэслэл бүхий тооцоо судалгаанд суурилан үйл ажиллагааг зохион байгуулахар цаашд бас илтгэж байна. Гамшигтай хамгаалах бэлэн байдлын зэрэгс өдөр тутмын бэлэн байдлын зэрэг шилжсэний дараа аж ахуйн нэгжүүд хэвийн ажиллуулахар төлөвлөж байгаа мөн энээр танилцуулсан байна. Өөрөөр хэлбэл 12-р сарын 1-ээс хойш эдийн засагт зөөлөн хүчний бодлого баримлах саналтай байгаа нийслэлээс илэрхийлж байна. Энэ дагуу нийслэлийн зүгээс эдийн засгаа чөлөөлөх бодлого боловсруулсан учраас удахгүй улсын онцгой комисс танилцуулахар болсон байна. Цар тахлаас улбатаагаар эдийн засгийн нөхцөл байдал хүндэрч